За өнөөдрийн хилцүүлэгт одоо боловсролын дээд шатны байгууллагуудын арга зүйч мэрэгчлэнүүд за мөн ерөнхий боловсролын сургуулийн одоо багш нар ерөнхий боловсролын сургуулийн 6-аас 9-р ангийн сурагчид за хөгжмийн багшаар бэлтгэж байгаа сургуулийн 4-р курсын оюутнуудын төлөөлөл, за ихтэй сургуулийн багш нарын төлөөлөл оролцлоо. За хилцүүлгээр бол хөгжмийн багшийн одоо хүрэлцээ, багш мэрэгжлийн тасралтгүй хөгжил за тэгээд орчин хэрэглэгдэхүүний асуудлыг бол багш нар маань хөндөж тавьж байна. За тэгээд сургуулийн хөтөлбөрт бол одоо залгамж холбоо хэрэглэгдэхүүнийг тусгаж өгөх за залгамж холбоотой байх тал дээр анхаарах шаардлагатай гэх мэтлэн маш олон үнэтэй санал зөвлөмжүүдийг хилцүүлгээс гарлаа. Энэ хилцүүлгээс гарсан одоо санал зөвлөмжүүдийг нэгтгээд боловсролын яам за тэгээд сургуулийн хөтөлбөрийн одоо боловсруулагчд одоо хүлээлгэж өгөх болно. Суурь боловсрлоо хөгжим боловсролын шинжилэл эхлэхээс өмнө багш нартайгаа ингэж хилцүүлэг явуулж байгаа нь бол сурах хүчгийн хөтөлбөрийн шинжилэл бол чухал нөлөө оллоо гэж байна багш минь. Багын сурах хүчгээр багангийн сурах хүчийг дадлага ажлын дэвтэр сурагчийн гарын авлага байгаа шиг дунд ангийн суурь боловсролын сурах хүчийг бас тийм үр дүнтэй хүүхдүүдэд ажилуулах сонирхолтой хийх мэдэх юм ихтэй тийм сурах хүчийг бол илүү өгөөжтэй үр дүнтэй болно гэж бодож байна. Энэ хөгжим боловсрол гэдэг бол үнэхээр шал өөр хэлтэй тий. Бусад математик эднээс өөр юм байна. Ер нь хөгжмийн боловсролын хөтөлбөрийг бүр уялдаатай гэж би түрүү хэлсэн. Энэ болохоор бага анги, дунд анги, ахлах анги гэдгээрээ бүгд уялдаатай бүр дээшээ 11, 12 дугаар анги хүртэл бас явуулахаар бүр ингэж нэгдсэн бүр ингэж бүгд залгамж холбоотой байвал одоо нэлээд үр дүнтэй болох уу гэж бодож байгаа. Зөвхөн бага ангид дурдаад өнгөрөх биш. Дунд ангид гинтхэн үзээд алга болох биш. Тэр нь ингээд уламжлаад ингээд залгамжлаад яваад ахаар тийм хөтөлбөр байгаасаа гэж бодож байна.